Манай 3 дугаар сургууль гэсэн. 9 дугаар анги. Бид нар 8 дугаар анги тоглосон сургуулийн анги байсан. А манай эхнэр болохоор 9 дугаар анги шилжиж ирсэн. Тэр 8 дугаар анги ирэхэд манай сургуулийн түүх нийгмийн багш тэгээд хажуугаар нам өрөөнд дараад манай явуулаа. Чи намын даргын охин эргүүлж болж байгаа юм чи. Манай нэг эсэргүүц өрчөр гэдэг юм манай нэг найзууд охин. Хамгийн анхны нэг арчил марчил бид очиж жагсаад тэр цэцгээ багштай ранг хэрэглэнэ манай. Цэцгээ багш нэг бас нэг муу багштай багш байсан шүү дээ. Тэр үзэхгүй. Энэ эсэргүүц өрчөр босоод ирэл. Тэр эсэргүүц өрчрүүд хэлж байна надаа. Чи одоо тэгээд танай хатуу чинь намын дарга гэж шүү дээ. Тэгээд энэс хойш энэ айлд хүргэн болцож бас 30 жил болсон байна. Тэгээд дөрвөн охинтой. Тэгээд энэ бас багш Монголын шавын хажуугаас энэ сайхан охин төрүүлж өсгөсөнд ээждээ баярлалаа. Одоо би ч одоо тэгээд ингээд ээжийн өврөөс эхнэрийн өвөр үүсгээд ирсэн. Тэгээд намайг ингээд би хүмүүжүүлээд эдийн хэрэгтэй авчирч байгаа эхнэрдээ баярлалаа. Тэгээд аавыгаа би их алдсан. 2005 алдсан. Тэгээд ааваас минь хойш аав минь болж байгаа аавдаа баярлалаа. Тэгээд аав ээж хоёроо энэ жил хоёуланг төр хөдөлмөрсөн хөдөлмөрөө төлүүлээд ингээд хавьд аваад зэрэгцээ сууж байгаа үнэхээр сайхан байна. Ер нь ингээ энгийн дагуу хүмүүс хөтлөх ёстой юм хөтлөх сайхан байх бол ааваа бас Улаанбаатар хотод маш олон зүйл шинэ зүйл сэдчихсэн хүн гэдгийг Улаанбаатар яг захиргааныхан тухайн үеийн хүмүүс мэдээд байдаг мөртлөө ерөнхийдөө бид мэддэг. Аав бол бас их гавай Улаанбаатар хотод мансуусан салбарт маш олон хамгийн анхны туннелийн системээс ахуулаад нэвтрүүлсэн мундаг инженер. Би анх хүргэн орж ирээд гайхчихсан. Битүү мебель болсон айл байхгүй. Би ч гэр хорооллынх. Гайхаад ингээд асуусан чинь энэ бүгдийг манай аав хийсэн. Гайхчихсан шүү дээ. Ингээд бүх тавилгаа гурван өрөө байрны тавилгыг ингээд өөрөө хийсэн гэхээр бас үнэхээр гартаа автаа. Одоо ч гэсэн аа зүгээр шээ. Тэгээд ер нь анх ингээд Балмаг эргүүлээд ирж байгаа чинь аав дэмждэг юу аав гэж уцтан би гэж гар цох гэрлэн залан аав таг болчих бай гэж алуулчих. Чи хэнтэй хэнтэй Багламаатай яах юм гэж байна. Тэгэхээр аав битгий аваасай аав битгий аваасай. Ээж бол нөөс нөө чи нөө Ээж л аваасай. Энэ залхуу эзэж буцаа. Энд ярьж бай болж байгаа. Тэгээд ээжтэй ингээд одоо ч багшин сэтгэлтэй хэдийгээр одоо чөтгөртөө суусан ч гэсэн одоо бурхны шашны номонд ингээд төр сэтгэлтэй төв ажлуудад бас улам бас сайхан шийдвэр болж байгаа. Сайхан төв ажиллаж байгаа. Тэгээд одоо ингээ хоолны дарвуулга гэдэг нэг юм их баг. Тэгээд одоо тэр яг бид нар чинь хэдийгээр шувуу тун ч гэсэн сайхан өдөр дурсамж ярих гэж ирсэн чинь ингээд анги ангиар ингээд бас бас дурсамж дурсамж ярих байгаа тий. Хамгийн анхудаас эхэлж утсгүй. Тэгээд одоо танай хамгийн анхны юм шиг шүү дээ. Тэгээ би тэгэхдээ ангидаа хамгийн анх биш юм байна. Би тэр хэдэн сарын ах байгаа. Нэг хэдэн сар. Анги ангиасаа дараа нь юм уу нэг нэг босоод бас өөрсдөө бас ангийнхныхаа яриад ингээд явж За би яриа.